Арга замдаштра нэг минута авъя нэмж эрдэнчүүдийн сонголтонд битгий хажуунаас оролцоорой буян болоо шүү. Монгол улсыг биш Сүв Батуулдын мафийн гар хөл болсон байдлаар ажиллаж байгаа Отхон баяр өтөр түргэн их орондоо буцаж ирээ. Мафи гэдэг бол гемт хэрэг улс төр хоёр нийлхийг мафи гэдэг. Сүв Батуулдын энэ байр суурь энэ аимшигтай аюу толгойн том хулгай улс орон даяар энэ хэвлэл мэдээлэл так бүгд барьцаалагдсан байна. Бүр одоо энэ гадаад хэргийн яам, хууль зүйн яам, сангийн яам, хэрэглэх газар бүгдөө Рио Тинтогийн бууны нохоо шиг ажилладаг. Энийн нэг илрэл нь Отхон баяр. Ерөөсөө би анхудаа мэдж байна. Нью-Йорк, Лондонгийн Нью-Йоркийн шүүхтэр одоо энэ аюу толгойн талаар би мэдсэнгүй. Энэ бол том гэмт хэрэг. Эн чин ноор хүрхгүй энэний төлөө явж явах хэрэгтэй хүн шүү дээ. Тэгэхээр аархаад бие тоогоод мавцсан байдлаа энэ ардын намын энэ арчаагүй зан та нарыг чирж унганда сүудэд чирэгдэж үхэндээ та нар. Та нар энэ дээр хариуцлагатай загнах хэрэгтэй шүү дээ. Бүр өнөөдөр ноор хоолгүй Нью-Йоркийн шүүхтэр байгаа монголчууд ялах магадaltaй болцсон. Зүйлийг өнөөдөр их хурл дээр ярья гэдэг байгаа шүү дээ. Сүү та нарыг ухаалттай найлгаж байгаа л да. Зүгээр ярилцъя. Би буруу ярьж ич болно. Би баримтаа гаргая. Тэгэхээр энэ Нью-Йоркийн шүүхтэр байгаа Монголын баялагийг оюу толгой Гокийн тэр аимшигтай хулгай дээрмийг Монголд ашигтай болгох алтан нарны боломжийг тэр сайхан боломжийн төлөө энэ хүн хуруугаар хөдөлгөө өгөө. Зүгээр дарга нарын хүүхдүүдийг зуучлах энэ мафийн төлөөлөгч болсон биз дээ. Тэгвэл энэ ч одоо Монгол улсыг төлөөлгөөд цалин өгч байгаа шүү. Ганбаатар явах вэ? 16-7 жил мань мити хүмүүс бол өлсөө даараа зов. Энэ бол цалин аваад явж байгаа. Үүргээ бий. Уцаар давчих ёстой гэдэг. Энэ бол цалин аваад явж байгаа. За, дамжны юм шүү. За,